snitch. Home for some more on that bitch. 50 rounds drunk on burst. Double C's out on the Юмнуудаа баглаа. Нэг юм абуутай. Ерөнхий бэлтжлээ. Эндээ өглөөний цай уучих гэж бодсноо. Бас оройд чи хошууд airport руу яваад тэндээ л юм идчихээ дөө. Аа. Би энэ дүүхийг бараг 2018 онд авч ирсэн үү? Хэдэн жилийн өмнө би 7 болон жилийн өмнө юм уу? Юу гэдэг нэг өмсөж байгаагүй. Тэгээ сая сүүлд энийг олоод гадаа гоё жоохон бороо орсон байна. Явда гэснээс. Саясаа. Юу нэгдэггүй гарсан ч юм бүр амар өсөөд юм уу. Өнөөдөр бид ихтэй айгүй их дундах баха. Өчигдөр ер нь дандаа анжигт байж байгаа ганцаар байсан ч юм уу шууд унтчих чадахгүй лээ. Жохоо айсан мэлээ. Be so quick to walk away. Dance with me, I wanna rock your body. Please stay. Dance with me. Данангийн кокос хамаагүй гоё юм байна уу? Арай хотчсон. Би бүр яг нэг хөдөөний хүүхд хотод орж ирж байгаа юм шиг л явж байна. Хангаагаад. Ганцаар ингээд тэний явахаар гоё юм аа. Өнөөдөр одоо юу их вэ? Ядахна илүү дутуу юм идчихэж болохгүй. Ордлого маань зүгээр юусоо зүгээр болоогүй. Жохон бөөлж мөөлж заваараа л байгаа. Би ядахна өнөөдөр бас гарахтаа төрөвч махтаад гарсан байх юм. Өнөө орон гар юм аа. Одоо ер нь жоохон мөнгө хэмнэхгүй бол би бүр хэдэн сараас хойш юм бэ? Өнгөрсөн жилийн 7 сараас хойш ажлаасаа шууд гараад тэгээд тэрнээс хойш ажил хийгээгүй байхгүй юу? Тэгээ сайхан мөнгөө л үрээл амьдарч байна даа гэж нэс. Ваа тийм өчтөр бас юу яаж байгаа хоол идэж байгаа. Гэхдээ хоолндоо дахиад хордоо бөөлцсөн л дөө би. Тэгж байхдаа нэг юм Романиан гэлөө нэг эмэгтэйтэй танилцсан юм аа. Тэр тэгсэн чи энэ чи хомсоо бодуулсан чи амар хямдхан байсан гэд. Тэгсэн чи Монгол мөнгөөр чи тэр чи хэд болж өглөө? 30 эд мэд юм уу? Маникюр зэрэг. Тэгээд бүр юм хомс хийцэн. Тэрийг ингээ бас юу яцсан байгаа. Хадгалсан байгаа. Тийшээ тэгж байгаа нэг өдөр навч үзсэн. Ганцаар ингээ явахаар амар инээдтэй одоо юу гэх юм. Ингээ сууж байгаа юм хүн ч санагдаад идэв. За юу ч хийж сууж байгаа. Сайхан гайхаа наваа. Өнгөрсөн жил би зун нь үсгэл рүү ганцаараа явчихсан байхгүй юу? Тэгээд чинь би угаасаа машин барьж марж чадахгүй. Тэгээд сайхан унаад амжаа явж исэн. Тэгээд тэгж явж байхад надаа нэг юм бас зүүчиг байгаадсан байхгүй юу? Явж явж байгаа бол гинт нэг юм realize гэдэг юу хийж явж байгаа вэ гэж бодоод. Тэгээд тэр шиг санагдал юм. Ер нь 3 сард нь аялал зүгээр юм аа. Хүн багтай. Тэгээ буудал модал юмнууд нэг хямдарчин авмар. Сони юм аа. Тэс юм авчлаа. Тэгэхгүй бол бас яг чассан зүгээр бол биш шүү. Эмчт нь хэлээд бөөлжүүд байгаа маа. Тэгээд дотор мохоо өргөөд баян ингээд байгаа гэсэн чинь толгой чи эргэж ийн үү гэхээр нааха ер нь жоохон тэгээд байгаа гэж гэсэн чинь намайг жирэмсэн юм уу гэх юм. Би айгүй гоё бодсон ш. Нэрээ юу хэлээ л гэж. Би жирэмсэн биш үү? Давхар уул нэрээ юутай пробиотиктэй сугуугаараа гэсэн мартсан биш. Уудлалт миний пробиотик байгаа да. Тэгээд би хийхгүй юм байна уу? Миний хараа ингээд зүгээр ус уусан ч тутам бохоо өргөд байгаа байхгүй юу? Яран. Сайхан мөнгө үрж байна юм шиг яана. Яаж амьдрах юм болоо цаашаа. Өнгөрдөг л ах та, тэгээ. Кино үзээд жоохон унтчих юм уу? Би одоо бүр сүүлдээ нэг цэцэрлэгийн хүчийг өдрөө унтлахтай болсон байдаг юм. Э!